Улсын хурлын төрийн байгууллалтын байнгын хорооны хуралдаанаар үндэсний их баяр наадмын тухай хуулийн төслийн шинжилсэн найруулга хэлэлцэх байсан ч хууль санаачлагчдын хүсэлтээр төр хойшлуулахар болсон байна. Мөн тус байнгын хороо нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлэлцээд Монголын уламжлалт сар шинийн баяраар 3 өдөр амардаг болох заалтыг дэмжжээ. Улсын хурлын гишүүн Суу Батболд нийтээр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл санаачилсан. За эрхэм гишүүн уг хуулийн төслийг төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанд танилцуулсан юм. За хуулийн төсөлд Монголын уламжлалт сар шинийн баяраар 2 өдөр амардаг байсныг нэмж 3 өдөр амардаг болох заалт шинээр оруулсан байна. Энэ баярын маань өөрийн гол утга учнь бол тухайн жилд өндөр настан болон ахトゥ амаатан зүйн хавар мэндийг мэдж за ураг төрлөөрөө уулзаж настуудынхаа сургаалыг сонсох энэ өөрөө хүмүүжлийн болон суртахууны ихэх ажил бүтэлттэй зүйлээ гэж үзэж байгаа. За ингийн тулд энэ одоо үндэслэл дээр нь үндэслэж манайх шиг өргөн дэлгэр нутаг дэвсгэрт ашигтай орны хувьд бол цагаан сарын баяраар хөдөө орон нутагт явах тохиолдол маш их гардаг. Тэгээ энэ нь бол амралтын өдрийг бол нэг өдрөөр сонгох одоо гол үндэслэл болж байгаа. Гол ачлууд нь энд байгаа маа. Төсөл санаачлагч энэхүү танилцуулгатай холбогдуулан байнгын орооны гишүүдээс асуулт санал гараагүй тул санал хураалт явуулж хуулийн төслийг чуулганы нэгдсэн хурлаанд оруулж хилцүүлэхээр шийдвэрлэлээ. За үүний дараа улсын хурлын гишүүн Батцэрэг үндэсний эрхчлөөний хувьсгал ялахад түүхэн чухал үүрэг гүйцэтгэсэн 8 дугаар богдын хөшөө ойрох ажилд дэмжлэг үзүүлэх санал гаргасныг гишүүд дэмжлээ. Жил болгоны 12 дугаар сарын 29-нд бид нэр Монгол үндэснийхээ тусгаар тогтнолоо дахин сэргээсний ойг тэмдэглэдэг. За сүүлийн 2 3 жил үлээд одоо өргөн тэмдэглээд эхэлчихсэн байж байгаа. Тэгээ 1911 онд болсон энэ үндэсний улс үндэснээ одоо дахин сэргээн тунгагсан тэр том үйл явдлын оройлогч, манлайлагч, удирдахч, оюун санааны одоо чиглүүлэгч нь тэр үеийн одоо бурханшны тэр гүн Богд Жавзан лам хотхот байсан шүү дээ. Тэгээ 11 чухамлаа Богд Жавзан лам 8 дугаар богдыг хаан ширийн залсан байгаа. Яг энэ утгаараа Монголын сүүлчийн хаан 13 жил төр барьсан хүн байгаа. Тэгээ одоо болтол яг хөшөө тэр хүнд зориулсан тэрний одоо тэр том үйлсийг бүтээлцсэнийхэн төлөө одоо бас хүндгэл үзүүлсэн юм том баг шиг байгаа маа. Хэсэг эрдэмтэд судлаачид шашны байгуулгын төлөөллөлүүд нийлээд 8 дугаар богдын одоо хөшөөг босгоё гэдэг ийм асуудал яриад тухайн үед л үндэсний хороо бол тэрний дэмжээд 120-ын танктай хөшөөний суурин дээр 8 дугаар богдын хөшөөг одоо босгож болох юмаа гэж тухайн үеийн нийслэлийн засаг дарга Мөнхөөрт үндэсний хорооноос тийм бичиг юмнууд өгүүлээд тэгээ би нийслэлийн засаг дарганы захимж гарсан санагдах юм. Тэг өнөөдөр бол яг энийг оцэр гишүүн хүндэж байгаа дээр нь бол зүгээр байнгын хорооны хүрээнд байх юм уу, их хурлын хүрээнд байх юм уу нэг хариуцныг хоёр хүн гаргаад тэгээд энэ хотын удирдлагуудаа очир нөчрөө олоод урд нь тогтчихсэн тэр газар дээр ингээд хийчих болохгүй ч юм байхгүй болов уу гэж бодож байгаа. Байнгын хорооны тогтоол юмуд гаргаад нийслэлд үүрэг өгөөд газар тогтсон бол энэний ажлыг эрчимжүүлэх хэрэгтэй ингээд тэмдэглэн гөрөхөн зөвтэй гэсэн байдлаар хандах нь илүү зөвхөстэй байх юм болов уу гэсэн бодлого. Үнэхээр тэр Батцэрэг даргын гаргаж байгаа санал бол зөв зөвтэй. Нэг орсын хөшөө босгох гэж ярихын оронд Монголын үндэснийхээ баатруудын хөшөө тусгалыг босгодог хүндтгдэг уламжлаа сэргээдэг байх нь зүйтэй гэж ойлгож байгаа. Тийм учраас байнгын хороо тодорхой шийдвэр гаргаарай гэж би хэлмээр байна. За ингээд улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанаар байнгын хорооны гишүүдийн саналаар 8 дугаар богдын хөшөөг босгох гэд бүхтлийн дэмжлэг үзүүлэх талаар байнгын хорооны тогтоол гаргаж соёл спорт аялал жуулчлалын яам болон нийслэлийн удирдлагад чиглэл өгөхөөр тогтлоо. Буян Жаргал, Бацян нар мэдээллээ.